За, өнөөдөр би хоёр найзтайгаа Work Together GS гэдэг тоглоом тоглосон байгаа. За, тэгээд бичлэгээ дуустал үзээрэй. GS 25 ажиллуулах чинь. Бид хоёр ч гэжтэй, бид гурав. Одоо бид хоёр нэгийг хүлээгээл зогсож байна. A few moments later. Ой. Оо, орж ийн, орж ийн, орж ийн, одоо орж ийн, одоо орж ийн, одоо орж ийн. Сая бид хоёр жоохон тоглолцсон энэ тоглоомыг. Тэгэл байж л байна. Нэгийг хүлээгээд. Оо, ороод ирсэн. Манай нэг. За, одоо танилцуулъя. Энэ манай одоо бараа зөөгөө тэр юу лээ дээ, тэр юун дээр ингээд тавьдаг. Энэ манай цэвэрлэгч. Түрүүнээс хойш хүлээгээд хог мог бүр дийдлээ дийдлээ. A few moments later. Орж ирсэн боловч гараа явсан. Ахиад хүлээе да. Одоо орой болчлоо бүр. 2000 years later. За, тэр хооронд дөрөн дэлгүүрээ танилцуулъя да. За, энэ манай дэлгүүрийн энэ одоо юу юм бэ? За, энэ хот дог байна. За, энэ нөгөө нэг шоролцсон тахиа байна. Тэгээ бас нэг тахиа байна. Тэгээ дахиад тахиа байна. Ингээд үйлчлүүлэгчид хүлээсээр байгаад ингээ овоорцсон. Тэгээ GS25-ын касс маань байна. Энэ менежерийн өрөө. Аман цэвэрлэгч орж ирж байна. Энэ минь ингээ хоосорчжээ бүр. Ингээд зөндөө хэсэг байна. Энэгээр энэ машинуудаар тэр цаанаас үлүүдээ бараа зөөж авчираад байсан. Агуулгатай. Манай агуулга. Ингээд өнөөдөр GS25 ажиллуулнаа. Тэгээд ингээд 10 минут тутам цалин орж ирдэг юм байна лээ. Эцэст нь орж ирсэн байна. Манай цэвэрлэгч. Юу танилцуулах юм. Одоо ингээл хийт хэлэх та. Өө, үйлчлүүлэгч орлоо айсаа. Хоёр явж ажиллаа хэлдэ. Би ч одоо ямар ч завгүй ажиллах юм байна дөө. Энэ яах гээд байгаа цэвэрлэгч вэ? Явуул даа. Энэ юу вэ? Wait a minute. Who are you? Уурлаад гарчих шиг боллоо. Өө, юмын хэлсэн юм буруу ичингүүд уурлаа гараа явчтаа хэдүүс аймар сонио. За, байж би нэг жоохон. Энэ хоёр яваадах юм. Юу хийгээд байна? Хордол хордол. Oh, scary! Оо, баян үйлчлүүлэгч ээ. Манай. Баян үйлчлүүлэгч ороод ирсэн шүү. Сайн байна уу та? За. За, баярлалаа, баяртай. GS25 үргэлжлүүлсэнд баярлалаа. Одоо тэр дээр цалин юу лээ? Өө, цалин авах нь харагдаж байна. Одоо тэр 2 минут 10 секундын дараа цалин ирнэ гэж гарч ирж байна. Одоо цалин буунгуут цалингаараа бас гоё мад юм билээ. Тэр хараа цаанаас яах гээд байгаа юм бэ ядаж байгаа. Ажлаа хийгээч ээ. Өдөөдөх юм аа. Ой ёо, яагаад нүүр мүрээ дараад байна хөөш. Sorry гэсэн. Би яасан юм бэ? Одоо чинь бүр касс масныхаа ажилд бүр мэрэгшээд байгаа юм шүү дээ. Бараа нэг л хоосон л байгаад байна даа. Ажлаа. Эд нар одоо яг яаж үйлчлүүлэх гэж. Кик. Эд нар Оо, чи байж юу? Сайн байна уу та? Баярлалаа, баяртай. Чи юу юм бэ? Өөш, юу sorry мори. Тавтай. Юунд уурласан юм бэ чи? Яв, яв, яв. Би тэгэхдээ энэ малгайгаар явах. Малгайгүй тоглоно. Энэ юу хийгээд байгаа юм бэ? Энэ чи ингээд пүүх энэ чинь бүр ирээдүйг харуулж одоо нэг бол ийм байд юм уу? Байдаг бол хүмүүсээ коммент хэсэгт бичээрэй. Ийм юм одоо байдаг юм уу байдаггүй юм уу? За, дууссан. Манай цэвэрлэгч хайч юм бэ. Тэгэхээр гараа явчих юм байх та. За, одоо маптай юм билээ нээрээ. Мапыг ийш очихгүй тэр go home гэдэг. Home руу явж үзнэ. Би чинь GS25-д амьдардаг юм билээ шүү дээ бас. Гэр лүүгээ гэсэн чи. Тэгээ би чинь GS25-д амьдардаг. Энэ чинь одоо манай дэлгүүр юм уу та? Чавс дөрвөлжин бараг GS25 биш 0 зурлан л болж таарч байгаа юм л та. Йоо, энийг яаж харах юм бэ? Йоо. Үе, энийг яаж харах вэ? Яаж харах юм бэ? Гай гай. Мэдэхгүй. Lucky. Энэ дээр сая би дараа энийг улаан айтемыг авсан. Дахиад нэг дарч. А тий, саяны нэг тик дээр дардаг тикетийг ангаар авч ирсэн. Шууд зогсож. 500 болсон. За, дахиад нэг дарнаа. Дахиад 500. Oh my God! Wow! Манай энэ зүүцэн байгаа юм бол авчлаа дөө. За, тэгээд одоо дэлгүүр хийснэ. Тавилга зард юм байх даа. Би зүгээр эндээс за. Хөөрхий. Мань хүн бас ажлаа хийхгүй явж байгаа байна. За. Оо, энэ дотор. Пүү, ямар үнэтэй юм бэ эднес чи. Би шууд энэ арай хямдханаар нь энийг авнаа. Авсан. Яаж гарах? Биш ээ. За, өөр. Хувцсны дэлгүүр байна. Жинхэнэ хувцаслага байна. Жинхэнэ загвар гэж юу байдгийг харуулах байна. Загвар ээ. Загварлаг бол ил доо. Юу юм бэ? Дэлгүүрт ажиллаж байгаа гэж бас загвартай ажилланаа. Өө, цамцаар одоо яах гэж байсан юм бэ? Угаасаа GS-ийнхаа энэ ажилтдаг цамцаа өмсөн шүү дээ. Улаан өмд байдаг. Оо, ямар тэмэг юм бэ? Мари шорт. Усаа. Өмснө. Аа, за. Гоё. За. Нэг ийм хувцастай. Болж байна, болж байна. За, одоо үлдсэнд нь юу авах вэ? Үлдсэн мөнгөндөө. Аяа, энэ юу вэ? Агаар шүүгч бат. Энэ бас юу вэ? Авсан. Тэнгэр ус. Ус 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 ус. Ус. Өө, юу болчих вэ? За, нөгөө скутерийн орно явна. Скутер гэдэг шүү дээ. Үгүй, скутер биш ээ. Энэ чинь одоо миний хувьд бол одоо машин юм даа. Өө, ямар хэцүү явдаг юм бэ? Одоо нэр орц одоо ажиллана. Миний нэрээ дэлгүүр гэж бас байгаад байгаа шүү дээ. Манай гэр дэлгүүр те. Одоо нэрээ би энийгээ зохицуулнаа. Энэ дээрээ одоо юу тавь, яаж тавих юм бэ? Ваа. Би чи мөрөг зохицуулж байгаа юм шүү дээ. Яаж тавих юм бэ гэж. Энэ юуны өнгө вэ? Нэг юмныхаа өнгийг ширшээ. Хаалга. Воо. GS25 биш л болгомоор байгаа юм даа. Юм аа. Өө, яаж хөдөлдөг гинөө? Йоо, арай л бүр.